Хүүш. Чи нэг шоудах чи наа хувцас ундраа солих юм боос тий. За солихгүй дээ, аваад ирсэн. Жаргал, хувцас солих юм уу? Би хувцас солихгүй. Ингээл гарч. Та хоёр болиоштой, ямар заваан юм бэ? Шүлс мүлсээ цонхоор хаяал, тамхины хүнс мүнсээ хаяад доор нь хүн явж байгаа штий. Хүний толгой дээр шүлсээ хаячвал яах юм? Заваан юм бэ? Тэнэг хоёр юм чинь. Мэ яжга. Энэс тийм барьчих. Юу юм бэ? Үгүй, юу гэсэн үг юм бэ? Night club орохын өмнө жоохон хатуу юмар бие халаа штэ, найзаа. За мэ ууч. Үгүй. Дуу нь мууж халчих л та. За би дуусгач. Хүй хүй. Хаячихаж байгаа юм уу? Үгүй, яадгийн? Юу вэ? Чи таалга малгай шүлс мүсээ хаячихсан, ямар амар заваан юм. Юу заваан байгаа юм? Үгүй, харин чи найз нь цэвэрлж байгаа үсттэй. Чиний машинд хаясангүй шүү дээ. Дараа нь чи цэвэрлж байгаа, тэгэл эндээс хэн нэг нь олоод цэвэрлэж штэ. Юу гэсэн, наадах чинь бас тэгэл хүмүүс адилхан цэвэрлэдэг л ёстой. Цэвэрлэе штэ. За яваач тий. Ном хайш юм бэ? Үгүй ээ, Жаргалаа, босооч, гоё бүжиглэе л да. Үгүй, найз нь бүжиглэхгүй. Ядраад байна. Яа, би Жаргалаа чамд өчнөөн хэлдэг штэ хөөе. Сурахад нас оройтхгүй, харин шоудахад нас оройтдог юм аа. Босоод ирээ бүжиглэе. Үгүй. Сонин штэ. За. Яава. Гарыг гарыг гарыг. Гарыг. Дар дар дар. Яа, би чамайг бөөж харах юм өөрөө. Яа, юм зум авахгүй та бөөлжөөд байгаа юм уу? Ашгүй, Жаргалаа. Өө, амар заваан юм бэ та хоёр. Ууд мууданд юм уу, нэг бол 0 0 орж бөөлжөө штэ. Наадах чинь хүн цэвэрлэнэ штэ. Найз нь ийшээ булан тавьж шээжээд байгаа. Юу шээх вэ? Та хоёр ингэдэг байхгүй юу ингээд? Ууж идэж чадахгүй жиж ямар юмдаа ингэж их ууж иддэг۔ Амар заваан соёлгүй штэ.